За автер одоо Шибуяд явж байна. Тэгээ өнөөдөр болохоор Creative Pop-up-тэй гээд ерөнхийдөө нийт 10 гаруй стартапууд танилцуулаад давхар бас хөрөнгө оруулагч corporate компаниудын танилцуулга яваад тэгээ дараа нь бас бид нэр matchmake хийх буюу ингээд хоорондоо уулзах ажилтай байгаа. Тэгээ одоо ямар ч ивентээ эхлэх цаг болж байгаа болохоор ингээд гарцгаая. Ямартайч пичээ тавьсан нийт 15 гаруй стартапууд пичээ тавиад тэгээд манайх гараад бас өөртөө танилцуулсан. За тэгээд пичнес гадна бас энэ бүтээгдэхүүнээ танилцуулаад өөр бас одоо стартапууд болон хөрөнгө оруулагч компаниуд болон корпорат компаниудтай уулзалт хийж байгаа. За тэгээд бүтээгдэхүүнээ танилцуулаад шийдлүүдээ танилцуулаад бас яаж хамтарч болох талаар бас нөгөө талаас асуултуудд нь хариулаад ингээд ямартайч танилцуулж бол дууслаа. За ямартайч пичээ амжилттай тавиад тэгээд байгууллагуудтайгаа яг уулзах хүсэжсэн байгууллагуудтайгаа суулзах чадлаа. Тэгээд ямар ч байсан энэ оролцоноороо зөвхөн Hybor гэхгүй одоо Монголын стартапууд Монголд ирэн ийм технологийн компаниуд байдсан байна, ингэсэн байна гэдгийг бас тодорхой хэмжээнд танилц чадсан байх гэж бодож байна. Энд оролцож байгаа стартапуудтай өөрсдөө ингээд давхар харьцуулж хараад за энэ хүмүүст байгаа ур чадвар нь юу байна те биднэрт байгаа нь юу байна? Тэгээ яаж сайжруулж болох вэ гэдгийг нэлээсэн харьцуулж харж чадчихжээ. Тэр нь бол амар тийм давуу талтай байлаа.